Me, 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 me. Нийгэм гэдэг нэг солиорхоороо нэг мөсөн самуурчдаг болтоймаа. Ядарсан улсын цаг нөхцөөсөн арга юм болов уу да. Задарсан улсууд нь бусдын зовлон дээр мөнгө хинцуулаад ядарсан нөгөөг нь мөнгө орж ирдэг юм гинлээгээд төрөвчээрээ даллан хураалцсан. За одоо бүр байчаад танхим дүүрэн хүн цуглуулчаад унгас болвол хайр дурлалын халуун илч мөн гэж нам бүлтрээд явж байх шивтэй. Унгах чи нөгөө хайрын илэрхийлэл гинэ. Тэгээд гинт маа найз зөвхөн миний хажууд унгахгүй. Хайрын илэр одоо ерөөсөө чамаас нууж хайх юм байхгүй хайраа гэж байна. Одоо би бас чөлөөтэй ингээд хайртай шүү. Одоо бол та нар дотор бол унгалцаж амжиг хүмүүс бол байгаа бах. Яг гоо найз охин чи юм уу найз залуу чи унгаал эхлэх юм бол тэгэл заа заа. Тэгээд бүр тэгж ярих юм бол гэрэлтийн баталгаа авчих юм бол бүр чөлөөтэй унгалцсан. Харилцан унгалцж байгаа. Ямар ч юм дээ одоо тэгээд автобус унаа олон нийтийн газар унгасны чимээ сонсгол юм бол үсэрч очиод үнсээд авах уу? Үнрээр нь мөрдөө тэвч ноцох уу? Юу гээ чин цаг дор амьдран вэ бид чинь?